Энэ одоо хяналт шалгалтын хорооны тайлан гээд энэ хавржингаа таг байжгаад гээгүнт өнөөдөр ингээд чуулган завсарлахын өмнөх хоёр дахь өдөр ингээд орж ирж байгаа юм. Сая одоо Гамбалдоргийн тайлан хальт сонслоо. 20 гаруй минутын нэлээ олон хууц тайлан уншиж байна. Гишүүдэд ерөөс огт тараагдаагүй. Ер нь бол асар их олон одоо зөрчил ловер байгааг сая одоо сонслоо л доо. Юун тэр хөгжлийн банк, юун тэр жидүүгийн хажууд хэдэн сая доллараар яригдах хэмжээний зөрчлүүд яригдж байна шүү дээ. Тэгэхээр хяналт шалгалтын төр хорооны үндсэн үүрэг бол энэ. Энэ хийгдсэн гэрээнүүдийг, энэ борлуулалтыг, энэ одоо тээвэрлэлтийг хэрхэн яаж хийгдсэн, зах зээлийн үнийн дүнтэй харьцуулахад яаж хийгдсэн. Энэ ажлыг ямарсан хийсэн юм бэ? Харин харамсалтай нь яагаад энэ хяналт нийтийн сонсголт хийх энэ асуудлыг одоо хийгээгүй юм бэ? Би Гамбалдашин асууж байна. Хин хийлгээгүй юм бэ? Танаа хороо өөртөө хүсээгүй юм уу? Хийх гээд байхад нь хин нэгэн итгээд ирэх дахтнууд хааж боогоод зогсоогоод гацаагаад цаг хугацаа хожоод ингэж байгаа юм уу? Энийг одоо бас хэлж болдгоо юм уу? Энийг тодорхой асууя. Нөгөө талаар энэ нүүрсний асуудал чинь ер нь явж явж энэ авилах хэлэх үйл асуудал ерөөсөө хамгийн том үүр уурхай нь энд л байгаа юм байна. Ерөөсөө энэ улс орон авилахтай тэмцээ, хэлэх хултай тэмцээ гэж бол энэ нүүрсний энэ асуудлыг л ил гаргах ёстой юм байна. Энийг зүгээр нэг жирийн иргэд хийчихгүй. Энэ өндөр дүнтэй, энэ олон жилийн энэ хулгай өрийг энд дандаа эрх мэдэлтэн дарахтнууд улс төрчөд түүний гар хөл болгосод хил гайл татвар мэрэгжлийн хяналт цагдаа одоо өөр юу гэдгийг холбогдох одоо мэрэгжлийн бүх байгууллагууд оролцож түүний хамсаатнууд оролцож энэ хулгайг хийнэ. Энэ олон жил энэ татвар хил гайлын хяналт шалгалтаас аудитын хяналт шалгалтаас хизээд нь хаагуур нь мултраад гарна гэдэг нь энэ чинь өөрө оролцоод байгааг бэлгэнэ харуулж байна. Энэ бас одоо нийтийн сонсголыг хийхгүй хийлэхгүй байгаа цаг хугацаа хожоод байгаа нь бас үүнтэй холбоотой л гэж би харж байна. Хов гишүүнийхээ хуваар хардах эрхийнхээ өрөөнд ингэж бодож байна. Ард түмэн 30 гаруй хоног хөхөө өвлийн хүүтнэр Сүхбаатарын талбайд нүүрсний хулгайн асуудлаар зүгээр нэг жагсаагүй шүү. Энийг Монголын ард түмэн мартаагүй байгаа. Тийм учраас энэ хяналт шалгалтыг тайлангийн бүр заримдаа бүр хийхгүйгээр сонсохгүйгээр дараагийн төр хорог оруулж ирэх гэж шүү дээ. Эн чинь цаанаа нэг юм хилээд байна. Хилээд байна. Дараагийн хяналтын ороо яах юм? Одоо ахаал саяны шиг та нар шиг бүүн цаг хугацаа гаргаж бүүн одоо шинжээч нэр томилж байгаа дахиад ажилуулах юм уу? Яах юм? Тэгээ дүнэлтэ гаргаад ирэхээр нийтийн сонсголыг хийхгүй байх юм уу? Ян зүрийн шалтгаан шалтгаанаар энэнд ямар нэг их ашиг сонирхол юм байна шүү. Гацаах сонирхол байна шүү. Тийм учраас хувь гүшүүнийхөө хувьд ч гэсэн энийг одоо нийтийн сонсголыг хийлгэхийн төлөө энэ хэл ахуул авилгыг илрүүлэхийн ч төлөө бас байна аа. Энэ дээр анхаарнаа. Энэ асар том хулгай л өөр байгаа юм байна гэж ингэж бодож байна. Тэгэд Гамбалд гүшүүнээс энэ нийтийн сонсголыг хэн хийлгэхгүй байгаа юм? Хэн үүрэг чиглэл өгөөд байгаа юм? Яагаад өдий болтол хийгээ юм гэдэг энэ дээр хариулт авъя. За 30 гам болт гэж хариул. За. За сонсгол хийхийг бол манай төр хороо хуралдаа 4 сарын 10, 11, 12-нд одоо зохион байгуулна гэдэг юм зарлсан шүү дээ нийгэмд бид нар хэвлэл мэдээллийн хэрэгсэл зарлсан. За тэгээд 4 сарын 3-ны өдөр дуудах гэрчүүдэд зарлах хурлаа хийх явцад төр хороноос одоо яг энэ гол энэ оптик гэрээнүүдтэй холбоотой Эрдэнэс таван толгой компани захирлаар ажиллаж байсан Гав Хийгийг оролцуулж өгөөч. За мөн Монголын таван толгой төмөр замын захирал удаан жаргал өмнөх одоо хяналтын ерөнхий сонсгол дээр гадаадаас манай ажлын хэсэг рүү холбогдож захимаар одоо сонсголд орлоо гэдэг хүсэл тавьсан. За энийг одоо
оруулах боломжтой юу гэдэг асуудлаар ажилтаа тэмцэх газараас бид нэр тэр хүмүүсийг оруулах хэрэг оруулах боломжтой гэх юм бол нэрсээ зарлах гэж байна. За гэтэл харамсалтай нь одоо тэр хүмүүсийг оруулж болохгүйгээс гадна за улсын хурлын хяналт шалгалтын хуулийн 33-9 цаасны дагуу одоо танай төр хорооны нотлох баримт шинжилэн судлах сонсгол маань мөрдөн байцаалтын нууц задруулах мөрдөн байцаалтын үйл ажиллагааг саад учруулах ийм одоо нөхцөл байдал үүсэж байгаа учраас хойшлуулж өгөөч гэдэг хүсэлт тавьсан. За энэ хүсэлтийн дагуу бид нэр би ганцаараа шийдвэр гаргаагүй. Төр хорооны 13 гишүүн хуралдаад энэ бол үндсэлтэй байна гэж үзээд хойшлуулсан. За хойшлуулсны дараа их хурал дээр энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал яваад өөр юм хэлцээг. Тэгээд явж байгаад одоо энэ төр хорооны хугацаа дууссан гэдэг байдлаар их хурлын дараа 5 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг байгуулсан. За ажлын хэсэгтэр нь би саналаа хэлсэн. Ажлын хэсэг сонсгол хийхгүй хуулиараа. Заавал төр хороо байгуулж сонсгол хийнэ гэсэн ингээд тэрэнд нь би хуралд нь оролцоогүй дөрвөн гишүүн нь бол дахиж төр хороо байгуулъя гэдэг зүйлээр шийдсэн. За шийдэхдээ бол манай төр хорог өөр асуудлаар одоо бонтын асуудал танах бол яг нүүрсний хулгайтай хамааралгүй гэдэг байлаа шийдвэр гаргаж байгаа. Үгүй л дээ манайх бол яг энэ бид нар ямар тухайн үедээ энэ улсын хурлаас нүүрсний хулгайн төр хороо гэж байгуултай биш гэж үзээд нэрийн нь бол энэ хил гайлын бонтын асуудлаар гээд дотор нь бол энэ тусгай шалгалтын хүрээндээ бол бүгд орсон. Энэ гэрээнүүдийн асуудал орсон. Нүүрс тээврийн асуудал орсон, гайлын асуудал ингээд бүх шалгаж байгаа зүйл орсон. Сонсголыг бид нэр 3 янзаар хийх байсан. Нэгдүгээр нь ерөөсөө нууц гэрээнүүдтэй холбоотой, автоник нууц гэрээнүүдтэй холбоотой гарсан зөрчлүүд энэ үнийн дүнтэй холбоотой бүх гэрээнүүд дээр сонсгол хийх байсан. Хоёрт нь бол яг нүүрсний бодит тулгаатай холбоотой. Одоо тэр сая 2 сая 3 сая 5 нүүрс гарсан гэдэг байгаа. Гуравт нь бол бидний төрийн өмчит компаниудын худалдаа авалттай холбоотой ямар ямар хүмүүсийн хамаарал нь одоо хамааралтай компаниуд гэрээ хийж байгаа гэдгээр бид нар сонсголт бэлдэж чинь улсын бүртгэлийн ерөнхий газраас энэ олон гэрээнүүдийн ард байгаа компаниудын хамаарлыг шалгуулах гэж өчнөө олон хоног болсон. Одоо бол энэ тайланд нэгэн тодорхой сонсголт хийгээгүй учраас тэрийг ярих боломж алга. Боломжтой гэсэн зүйлүүдэл одоо ерөнхий байдлаар ингээд хийж байгаамаа. Тэгэхээр би бол одоо ямар нэгэн сонирхол байна гэдэг би тантай нэг санал нэг байна. Энэ нүүрсний хулгай энэ төр хорог бол одоо нийгэмд намайг муу муухайгаар дуудаад намайг сүулдэ нүүрсний хулгайч гэдгээр нь зарлаад өөрөө одоо бараг энэ нүүрсний хулгайд шалгаж байгаа гэдэг байдлаар энэ сошиалор дайрлт өгөөл ингээд дуусгах юм л та. Би ямар ч гэсэн энэ их хурлын эндрийг ашиглаад нэг ч нүүрсний хулгай асуудлаар би хууль хяналтын байгууллагыг шалгадаагүй. Нэг ч нүүрсний хулгайтай холбоотой асууд байхгүй. Гэтэл одоо энийг бол ингээд тэндээ сандгач яг шүү. За би энэ хэвлэл мэдээллийн байгууллагуудад нэг зүйлийг уриалгах гэж байна. Энэ олон нийтийн хэвлэл мэдээллийн байгууллагууд тухайн аливаа асуудлыг олон нийтийн одоо хяналтыг хангах, оролцоог хангах олон нийтийн одоо байдалд шилжүүлэхэд бол одоо энэ хэвлэл мэдээллийн байгууллагуудын оролцоо хувьноор их юм билэ. Тийм учраас энэ Гамболд гишүүний саяны тавьсан тайланг энэ хэвлэл мэдээллийн байгууллагууд олж аваад тэг үнэхээр одоо энийг улс төрчнөр улс төрийн намуудад худалдагчаагүй бол ёстой тэр шүглүүлэх ийм байдлаар энэ одоо нүүрсний энэ хулгайн лаврын асуудал дээр үнэхээр одоо тэр шүглээ жинхэнэ боддоор нь үлээгээч хамтарч ажиллаач хов хүний хүний эрх хэрэгчлөөг их ярьцгаадаг юм бэлээ энэ нүүрсний хулгайн асуудлаар бол улс орны эрх ашигын асуудал яригдж байгаа шүү өнгөрсөн болон ирээдүйн одоо ард түмний үр хүүхдүүдийн болцоо